Далд ухамсар буюу баруун тархиа зөвөөр кодлох долоон хүрдний тарина. 1. Үндэс хүрд. Би их болсон газар дэлхий дээрээ бат зогсож миний амьдрал тэнцвэртэй агаад амьдралын ноён нуруу маань тэгш сайн сайхан амьдарч байна. Амьдралаа авч явах хүч, сэтгэлийн тэнхээ, итгэл маань улам улам нэмэгдэж байна. Талархаж байна. Миний хөлийн хуруу, хурууны үенүүд өсгий, шагаа, шилб, өвдөг, дунд чөмөг, сүүж, олон уулзах яс, нуруу, сэр, хүзүү, булчин судас, шурмас, төв мэдрэлийн систем маань ангаагдаж улам эрүүл болж байгаад талархаж байна. Гарын сарвуунууд, хурууны үенүүд, буглаг, бугуй, тохой, харт, дал мөр ангаагдаж улам эрүүл болж байна. Энэ бүхэнд би чин сэтгэлээсээ талархаж байна. Өрчвийн хүрд. Дүшиж тулах сайн сайхан хань ижилтэйгээ аз жаргалтай, хайр инрэлтэй, амар амгалан төвшин сайхан амьдарч хөсөн хүлээсэн үр хүүхэд заяаж эрүүлэх, эрдэм чадалтай, тэгш сайхан амьдарч үр ханийн сайн сайхан хувь заяаг хайрлаж байгаа Бурхны өршөөл хайранд баярлалаа. Талархаж байна. Үтрээ, умаа, өндөвч, төрөө булчирхай, төмсөг, бэлэг эрхтэн, давсаг, бөөрний дээд булчирхай, бөөр, шулуун гэдэс ангаагдаж улам эрүүл болгох залуу эдисээр сэргээгдэн залуужиж байна. 3. Наран сүлжээ хүрд. Орлогын олон олон их усүрээс мөнгөний хүч над руу тасралтгүй урсан орж ирж миний эд хөрөнгө орлого мөнгө улам илүү нэмэгдэж байна. Бид баялагтай, хайр инрэлтэй, элбэг хангалуун амьдарч байгаадаа талархаж байна. Миний элэг цэс, ходоод, нойр булчирхай, дэлүү, 12 нуглаа гэдэс, нарийн бүдүүн гэдэс ангаагдаж, эрүүл, залуу, шинэ эдсээр нөхөн сэргээгдэж, улам эрүүл болж байгаад талархаж байна. 4. Зүрхэн хүрх. Би өөрийн өвөг дээдэс, эцэг их, ах дүүс, үр хүүхдүүд, анд найзууд, хүн төрлөختнийг ачлал хайр хүндэтгэлийг бишрэн хүндэтгэж Бурхны бүтээсэн тэрэл байдлаар нь хүлээн авч байна. Тэдний тухай бодсон бодол, амссан догдлол, хэлсэн үг, хийсэн үйлдэлийнхээ төлөө өршөөл уучлал гуйж байна. Намайг уучиж өршөөсөнд баярлалаа. Миний төлөө хийсэн бүхэнд тань чин сэтгэлээсээ талархаж байна. Миний зүрх, сэрээ булчирхай, уушиг, цагаан мөгөөрс бүгд ангаагдаж би улам эрүүл болж байна. Талархаж байна. 5. Хоолой хүрд. Миний хиймэр сүлд сэргэж, ажил үйлс хийгээд хийж бүтээхээр зорьсон бүхэн маань санснаар бүтэж, амжилт, алдар хүндийн дээдийг хүлээн авч байгаадаа талархаж байна. Миний бамбай булчирхай, улаан хоолой, цагаан мөгөөрсөн хоолой, дууны хөвчмөр, дархлын систем, бодисын солилцоо ангаагдаж улам эрүүл болж байгаадаа талархаж байна. 6. Мэлмийн хүрд. Миний оюун санааны саад бэрхшээл бүхэн арилж, шинээр эерэг эдсүүд бий болж байгаад талархаж байна. Миний алсын хараа, зөн совин, сэтгэхийн цар хүрээ улам улам тэлж, сурч мэдэх, хөгжиж дэвших, бүтээж туйрвах, шинээр сэтгэн бүтээх оюун ухааны хүч маань улам нэмэгдэж байна. Уураг тарих, нүд, чих, нүүр, ам хамар, арьс ангаагдаж, улам эрүүлжин залуужиж байгаа талархаж байна. 7. Титэм хүрд. Эцэг болсон мөнх тэнгэр сансар огторгын гайхамшигыг бүтээгч эрчим хүч миний зулаагаар нэвтэрч их болсон газар дэлхийн шимт урсгал хөлийн улаар дээш урсан орж байна. Газар дэлхий дээрх амьдрал минь бат бих байр суурьтай, тэнцвэртэй агаад амьдралын ноён нуруу маань тэгш, эцэг их, ахан дүүс, хань ижил, үр хүүхдүүд маань бүгд эрүүлэнх, элэг бүтэн, эв инрэл хайр, аз жаргалаар бэлгсэн амар амгалан амьдралыг цогцлоож байна. Эрхэт тэнгэрийн бурхаддаа талархаж байна. Миний бүх эдис эргэтэн системүүд ангаагдаж эрүүлдсэн талархаж байна. Баярлалаа, баярлалаа, баярлалаа.